Гюферен компани нурууны массажны ор, долгион эмчилгээний аппарат, германиум чулуутай эмчилгээний дулаан гудас, арцэг бариа заслын сандал, хэт улаан туяа шорлогын аппарат болон харш чулуутай эмчилгээний дулаан гудас гэсэн эмчилгээний зориулттай 6 төрлийн массажны аппарат борлуулдаг юм. За, нурууны массажны ор нь хөдөлгөөний суурь эрхтний гэмтэл, өвчлөл, амьсгалын замын өвчлөл, хоол боловсруулах эрхтний өвчин болон эмэгтэйчүүдийн олон төрлийн өвчнийг анагаах тустай. Харин долгион эмчилгээнд цусны эргэлтийг сайжруул, даралт тогтворжуулах, хорт бодисыг гадагшлуулах дархлааг дэмждэг байна. Мөн бусад аппаратнууд ч гэсэн олон төрлийн өвчнийг анагаах өөр өөрийн гэсэн үйлчилгээтэй. Давуу тал нь гэвэл хүний одоо орчин үед одоо хөдөлгөөний хомсдол буюу агаарын эрдэс баялагын одоо байгалийн эрдэс баялагын дутагдлаас шалтгаалаад одоо нөхөн төлждөг үйл ажиллагаанд бол сайнаар нөлөөлөхгүй байгаа шүү дээ. Тэгэхээр яг тэр одоо байдлыг одоо орлуулж өгөөд цусыг одоо шингэлэх, цусны эргэлтийг сайжруулах, булчин шүрмсийг судлах буюу те эрүүл байлгаж, нөхөн төлжүүлэх, дулаан байлгах, дээрээс нь судас буюу булчин шүрмсийг үйл ажиллагааг нь бол сайжруулж өгдөг байгаа. А энэ массажны аппаратууд хэрэглээд ирэхээр яг одоо ажиллах чадвар бол маш их өндөрсөж өгдөг буюу таны насыг бол уртасгаж өгдөг байгаа. Гюферен компани 10 жилийн турш үйл ажиллагаагаа явуулахдаа нийт 18 мянган хүнд үйлчилгээ үзүүлсэн байдаг.